Нэг. За юу ч манайхаа сайн сайхан. Анхнаачулаа Game Awards 2024 дөнгөж сайхан болоод дуусныг бол манайхан бүгдээрээ мэдж байгаа. Зарим нь үзсэн байх, зарим нь үзээгүй байж магадгүй, сонирхолтой үр дүн гарсан гарлаа. <laughs> Best Adaptation. Хар даа би энэ Fallout-ыг ялах болов уу гэж бодоод байсан. Fallout энэ Arkane-тай халзагнахгүй гэж тэгээд байсан. Та нар оо аста Arkane-ыг бол юу ч барахгүй марахгүй л гэдээсэн. Fallout л авчлаа шүү дээ. Миний бодож исэн үнэн биш шүү дээ. Хөөе, энэ Arkane үзэл уйснаа гайхаал солиороод исэн юм хаана? Fallout бол хажууд нь хавьтахгүй хог мог л гэж шаагаад байсан. Энд чинь халзагнах юм биш үү гэдээсэн чинь л шүү дээ. Оо, тийм байхгүй л гэдээсэн. Энэ Fallout авч байгаа байхгүй юу? Үхсэн бас. Arkane одоо тэгэхээр одоо Fallout-ын одоо барах хэмжээний бол гараа биш л юм биш дээ чаас. Айгуу. Би одоо тэгэл та нарын хэмжээл Arkane тус тэгээ санал өгсөн, тэгэл хөөрхий юм. Явсангүүтээ хөөрхий. Fallout бол Arkane-ыг бол одоо бандганд нь тавилаа. За, Best E-sport game дээр League of Legends орж ирсэн байна. Хөөрхий юм уу CS2, Dota 2 ч байсангүй. Мө Mobile Legends Bang Bang-ыг одоо харсан үтсэн болгон л ад үзэх шиг болж илээ. Энэ хог одоо ацаа ээж аваа энэ тэр гээд утасны хог мог гэл бүгд бараг доромжилж исэн шүү дээ. Bang Bang and The fuck was that? Mobile Legends Bang Bang. Why? And Ванго тусан кино Оскарт нэр дэвшинэ гэсэн. Үгүй, зүгээр өрсөлдүүлэхээр явуулж байгаа юм шүү. Тэн дундаас тэгээ шүүгчд нь үзэж хагаад яг шилдэг 6 мургааг шалгаруулаа. Тэгээд тэр 6-ыг нэр дэвшүүлээ нэгэнд нь шагналыг өгдөг юм шүү. Энэ аниме дээр үзэж байгаа юу? Мэдэхгүй, би сүүлд нэг шинэ аним үзээгүй. Йоо, нэг юм үзэж байгаа, тэр Netflix дээр нэг юм үзэж байгаа, унтдаг биш үү? Бүр тэрийг үзээд бүр ёо бүр толгой эргээд бүр би бүр сандал дээр унтсан шүү дээ. Бүр тэрнийг үзэж байгаа бүр залхаад. Энэ Ovd Studios-ын Firebase гээд ёо би энийг бүр зүгээр эхний ангийнх нь нэг талаас нь унтаад хоёр дахь ангийг нэг дуусгын алдас ирсэн шүү дээ. <laughs> Хэвээ миний Netflix-ээс үзсэн хамгийн хогийн юм энэ л байлаа. Бүр сандал дээр нам автал шаасан шүү дээ. Йоо. Энэ бүр хог хог, та нар орж үзээд нойрч хүрэхгүй бол энийг орж үзээрэй заяа. Наам шайн энэ бол бүр. Нөө Аватар дээр тоглосон гэж жүжигчин их ч хүмүүс тоглоцсон байхаар нь бас айгу хөөрхөн юм багтай энэ тэр эхлэл мэхлэл нь айгу сонирхолтой байсан юм. Тэгэл нэг харийнх урж ирэл хүмүүсийг боолч моолтол ташуурдаж машуурдал тий. Тэгэл за тэгэл утаарсан доо fuck, жүжиглэлт нүүжиглэлт тэр юм гом зүгээр байс болоод нэг мэдсэн чи унтаад ирсэн. Ийм кинотой манай энэ баг болгосон кино энэ жил өрсөлдөх юм бол Оскар авах уу? Harry Potter зурлаа Снейп багш хар арьстай болно гэж хэлсэн. Харин тий. Харсан. Тэгээд аал гэж хэллээ штэ. Одоо нөлөөлөхөөч болчих. Одоо хар Чингис хаан гарч ирсэн ч одоо би гайхааргүй ч боллоо штэ. Би ижил хүйстэн байсан бол яах вэ? Яашин чи өөрөө ижил хүйстэн юм уу? Тэгэхээр намайг ижил хүйстэн байгаасай гэж хөөрхөн мөрөөдөд юм уу? Тэгвэл бас нэг бавлчих санаа манаа үүрлцэн л яваад байгаа шиг байгаа юм а тий. Дандаа нэг fan service биш шүү дээ. Fan service гэдэг нь одоо юу гэсэн үг юм? Жоох нэмэх 18 юм гарнаа. Тийм юм гарахаар ерөнхийдөө хяналт авдаг юм уу тий? Хаа сайгүй л тийм аним байдаг үстэй. Баахан том хүүхдтэй хүүхнүүд. Тэгээ нэг сул дорой нэг юм туранхай залуу. Тэрийг том хүүхдтэй хүүхэн очиж дарамталдаг. Бид нар бандаж дээвчний асуудал чинь бараг миний мэдхэн бараг аним болгонд л бараг байдаг санагдаж байна. Одоо эсвэл тийм буцаад нэг Yu-Gi-Oh маа шиг тийм аним гарч ирээсэй тий. <laughs> Хүүхэн шуухандын бүкс бүр ярьж явснаас зүгээр гоё карт цуглуулах юмсан, тэр тийм гоё картаа тэдэн төгрөгөөр худалдаад авчиж гэл те. Хөө энэ Кайбачин цэнхэрнүүдэд цагаан дууныхаа картыг 100 сая энэ нь худалдаж авсан гинлээ тэр хоо моо гэл. <laughs> Би бол ер нь тийм л юм үзэж өссөн. Нэг бандаж яриад пүү па гэх юм биш. Тэрнээс нэг тийм аним гараасан. Ядаргаатай шээс. My Hero Academia Final Season үзэж байгаагүй. Тэрнгүүтээ олигтой юм гарах юм уу? Өмнөх season тэй 20 хэдэн галцсансараа дууссан шүү дээ. Хуучнаа ярьсараа бараг дууссан шүү дээ. Сүүл рүүгээ би чамтай хайрын тухай яримаар байна. Умаа умаа тэр хэсгсээр адил дууссан шүү дээ. Нэг тийм Салтааны бузраас жоохон хол зүгээр нэг сайхан одоо юу гэдэг Кенга ашуура машуура шиг нэг сайхан нэг 90% нэг сайхан зодолдчихоод дуусдаг. Тиймэрхүү юм юу байна? Аа нэ тийвлээ. Тэр чинь аймар тэнэг царайтай юм билээ шүү дээ. Харсны хүзүүг нь хуглаад талж дахиад шиг болгож илээ шүү дээ. Дараа өөрөөр үзээд эрт үзэх байж гэж бодох байх тал. Энэ юу эрт үзэх байж гэж бодох юм. Хэрвээ тэгэж бодно нэг бодох юм бол тэрийг үзэж яадаг. Үзэхгүй байхад л хийж тэгэж бодохгүй юм шүү. <laughs> Я тийм нэг сонгогдсон нэгэнгүй тийм аним байх байна уу манайхаа. Одоо яг саний шаардлагуудыг хангаад тэр сонгогдсон нэг ингэж байхгүй те. Тийм нэг юм ингээл уурлахаараа нэг ингээл аймар power up хийгээл эсвэл нэг бата уцтай үгэнтэй нийлж одоо нэг агуу дотор сууж нэг аймар power up хийдэг ч юм уу. Тэ нэг айхтарлаг одоо тийм шидэт тоноглол олж аваад power up хийхгүй те. Нэг юм зүгээр нэг ингээ суугаа суугаар яваад нэг жоохон нэг ингээд яваад нэг дасгал хөдөлмөр хийгээд нэг жоохон хүчтэй бол болчдаг. Нэг тийм жоохон тийм нэг юм логиктой нэг тиймэрхүү аним юу байна. Konosuba бол таны бүх шаардлагыг давуулан биелүүлнэ. За, ёстой шаа. Ёстой шаа. Би энэний reel ийг бол харж исэн. Энэ нэг зандан билүү? Энэ нэг залуу нь. Тэ юу билээ? Зандангаа тайлах гээд яваад идэх ч билүү? Энэ нэг тийм аним байсан шүү дээ. Би нэг бол reel ээс бол харж исэн юм. Яг нэг ийм хувцастай л нэг нөхөр байсан даа. Strange Life of Saki-kun бол гоё. Арилта ямар юм бэ? Юу нөө? Монгол билгийн дарамт. Бэлэг билгийн дээд билгийн дарамт. Saki LGBT гэнэ үү? Аа биш ээ л юм. Яг буцаа 3000 төгрөгийг явуулах ч та. Монстрыг бол үзээгүй. Монстр гэж ямар аним бэ? Аа, энэ үү? Йоо, энэний нэр нь мангас юм уу? Үзэлгүй ард юм бэ? Энэ бүр аль дээр мянган жилийн өмнө үзсэн. Сүүлийн үед энэ чинь харин нэг хөөрхөн reel ээр юу билээ тэр нөө нэг хуучин найз бүсгүүтэйгээ нэг дахиж кафед уулзлах хэсэг нь бүр юу билээ нөө Сигма Мегма гээд нэг юм яваад. Тэр үеэр бол энэний тэр нэг найз бүсгүүтэйгээ нэг буцаад кафед уулзлах хэсэг бол нэг хит болж reel эргүүлэх болгонд гарч ирдэг байсан шүү. Гол тэрийг нийлч. Би чамд хайртай штэ. Уйлаа энийг идэхгүй бах та. Би чамд үнэхээр хайртай. Чадахгүй став. Record of Ragnarok үзсэн. За зайлаа. Тэр японочдын суртал ухуулгыг хараа л гэдэг. Нэг хавийн амьтад бурхдуудад нөлөөлөд байсан. Энийг Япон бочка гарч ирсэн Посейдоныг алж энэ тэр. Нүр нэр японочууд нэр зүгээр байгаарай л гэж хэлье та. Тэгээ энэ хийсэн гэмт хэргийнхаа төлөө уучлалгүй чадахгүй явчиж бас өөрсдөө тэгэж бурхан мурхан алсан сэлэмчинтэй гэж худлаа шааж бас болохгүй шүү дээ. Надад бол Record of Ragnarok-ыг үзээд бол надад бол тэгж л санагдсан. Энийг үзэхээр Баки тийш Баки чинь бүр ёо Баки бол бүр хоштон юм шүү дээ. Энд ер нь Бакид одоо ер нь буудуулаад өгөх хулгайч юм байхгүй юм шиг байгаа шүү дээ. Бүгдээрээ л гэнэт гэнэтийн нэг юм үнэмлэхүү мастерууд бууны сумнаас бол амьд үлдэх баач гэнэ. Тэгэл энэний дуулцаал хоорондоо тэгээ нэг зодол сум болоод ер нь салдаг нэг бас яг тийм айхтар зодолдоод нэг аймар салдаг юм баг байхгүй тий. Ээж мараас үзээд уйлнаа. Би бол уйлахгүй. Би бол хүмүүсийн уйлж байгаа анимыг үзээд бол ер нь инээдэг. Энэ ямар эвгүй пэ гэж боддог. Энэ шиг нэг иймэрхүү аним байна уу? Цаг хугацаа мугацаа энэ тэр нэг элэв шид бид байхгүй элдв хайр авахгүй. Зүгээр сайхан очиж сайхан зодолдвол зодолдсон шиг зодолдоод дуусчдаг. Overflow тийм аним байгаа юм уу? Энэ юм уу те? За окей, сонирхноо би нэг. Энэ худлаа л байна даа. Яа л худлаа зураг гарч ирж мэрээд ш. А Overflow нь хентай юм уу? Оо тийм үү. Аа за баяртай баярлалаа.